Зөрчлийн хувьд өөрчлөлт орж байгаа өөрчлөлт байна. Зөрчлийн хувьд ийм туйл зүйн техникт баахгүй томьёолол орж ирж байгаа юм. Энэ одоо үйлчлэгээ зах зээлийн дундаж ханшаар үнсэн дүнг 1.5 дахин үржүүлсэнтэй гээр торгоно гэж одоо ер нь ямар энэ зөрчлийн үйл чинь агуулга нь юм шттэ. Шууд хэрэг чинь хэн нэгэн энийг дунд нь тайлбарлахгүй ихсгэж багасгахгүй хэдэн нэгжээр торгоно гэж шууд хэлдэг үйл байхгүй техник нь. Тэгэхэд чи энэ чи одоо энд хөрөнгийн үнэлгээ яригдах нь байна. За нэг имэйл байна. За имэйл энэ имэйл бол одоо 1 тэрбум юм л да. Хүннүү хааны имэйл ээ. А? Энэ бол одоо энх хамглан хааны хөргөө. Хөргөө. Энэ чи бүр зөрчлийн үйлээсээ бүр салаа явчихлаа. Зөрчлийн үед ийм шийтгэл байхгүй шүү дээ. Энэ чинь шууд хэрэгждэг. Улаан гэрлэр гарлаа бол тэр 50 км цагийн хурцтай байна уу? 100 км цагийн хурцтай байна. Тэр падгуу байдаг байхгүй юу? Шууд тас хэдэн төрөг. Гудамж нь тог хаялаа. Чи шилэн сав хаялсан уу? Том хог хаялсан уу? Жижиг цаас хаялсан уу? Юу падгуу? Энэ чинь гэж үлдэггүй хөл байхгүй юу? Зөрчлийн үеийн онцлог нь дэндээ байдаг. Хүн тайлбарлалтгүй шууд хэрэгждэг. А энэ чинь болохоор одоо бүр үнэлгээ хөрөнгийн үнэлгээ болоо явчихлаа шүү дээ чинь. Ирээ ихсгэж багасгах уу болоо явчихлаа энэ. Ийм шийтгэл одоо би зөрчлийн үйл мэдэхгүй байгаад. Тэгэхээр энэ зөрчлийн үйлийн шийтгэлийг энэ уг нь хууль зүйн байнгын оролцоогоор ордог байсан ер нь орхоо ойлоод ерөөсөө ийм шийтгэлүүд тэгээ насанд хүрээгүй мал хурцул мөрцүүл гэдэг юм чи ер нь энэ хууль зүйн байнгын оролцоогоор ордогөөс болоод яригдаад байгаа шүү дээ. Ийм томьёолтой хуйлууд орж ирдэг. За. За энэ хөдөлгшүүний гаргасан саналаар уг төслийн заалтуудыг зөрчлийн хуулийн үзэл баримтлал болон хуулийн бичлэлтийн одоо техникэд нийцүүлэн дахин боловсруулъя. За. Гүйцээ босруулах чиглэл өгч байна. Хуулийн төслийг байнгын орооны эцсийн хэлэлцүүлэгдэр анхаараа.